дуугийн комплекс гэдэг бол орчин цагийн хамгийн хэцүү бөгөөд түгээмэл сэтгэлийн төвлөрийг энэ мэдрэмж арилгахгүй байсаар байх цагт хизэж ач сургалтай болж чадахгүй. Өөрийн дутуугийн мэдрэмж, жишээ нь гадаад үзэмж. Гадаад үзэмжэндээ үргэлж сэтгэл хангалуун, үүнээсээ болж өөртөө итгэх итгэлтэй алдсан хүнийг ач сургалтай гэж үл хэлж чадахгүй. Өөрийн гэр бүлийн орчин. Одоо миний байгаа байдал бүгд гэр бүлээсээ болсон гэж хэлж байгаа хүн хизэж сэтгэлийн амар амгалан олж чадахгүй. Бусдаар хүмүүс харахад амжилттай, ач сургалтай харагддаг хүмүүс ч гэсэн өөрөөсөө илүү гой сайхан амьдарч байгаа бусдад өөрийгөө хайрцуулж, жишэж, сэтгэлээр унах зэргээр энэ асуудал бол ердөөсөө л хүн болохны асуудал. Түлийн дутуугийн мэдрэмж. Цаашлаа дутуугийн комплексыг хэрхэн даван туулах вэ гэдгийг судалсан нэг эрхэм байдаг. Тэр бол бид бүхний мэдэх Адлер. Өмнө би 2 удаа түүний номыг ярьж байсан бол энэ удаа зөвхөн дутуугийн мэдрэмжтэй сэдвээр төвлөрч ад үзэгдэх зөрийн номоос иш татан илүү гүнзгийрүүлж ярих болно. За эхлээд түүний намтрыг товчгоон сонирхуулъя. Адлер 1870 онд Австрийн Вийн хотод мэндэлсэн. Өгтөө багийн хөдөлгөөнтэй цоглог хөвгт байсан боловч Рикет эдийн ясны өвчнөөс болоод бие хөдөлгөөний бэрхшээлтэй болсон. Үе тэнгийн найз нөхдөд нь гадаа хүснээр тоглож наадаж байхад яагаад би гэрээс нь ч гарч болохгүй юм бэ гэж энэ үеэс Адлер дутуугийн мэдрэмж хүчтэй мэдрэх болсон гэгддэг. Мөн дээрээс нэмээд өөрөөс нь 3 насны зөрүүтэй дүү нь өвчнөөс болж нас орж өөрөө ч гэсэн хатгаан хүндэрч амиа алдах төсөн. Адлерт багаас нь өвчин зовлон анагаах ухаан гэдэг зүйл өөртөө ойр байсад бол нэг л мэдгээд анагаах ухааныг сонирхдаг болж эмч болсон байдаг. Адлер эмхлийн өрөөнд өвчнүүдтэй харьцаж байхад зарим өвчнүүд өөрийн бэрхшээлээ давуу тал олгож ашиглаж байхыг харахын зэрэгцээ нөгөөтэйгөр өөртөө улам ихтгэлгүй болж сөрөг мэдрэмж давтах хүмүүсийгч бас зэрэг ажиглуулсан. Жишээ нь түүний хариуцсан хүмүүс тунд багта бие муутай байсан ч хичээл зүтгэлээр эрдэм хүмүүсээс илүү их бэлтгэл хийж алдартай зэрэгч болсон өвчнч бас байсан. Адлер энэ бүхнийг ажиж бодсны эцэст хүний өссөн орчин амьдрч үн нөхцөл байдал идэг дутуугийн комплексийг үүсгэдэг хэсэг бол биш юм байна гэж итгэж хэлдэг. Ийхүү тэр баг багаар сэтгэлзүйн шинжлэх ухааныг сонирхох болж сэтгэл судлалын зам руу орсон байдаг. Түүний судалсан гол судлагч хүн бол хүн хоорондын харилцаа. Тэр энэ ертөнцийн дээр бүхий л зовлон хүн хоорондын харилцаа гэж үздсэн. Өвчин зовлонгоо шийдчих юм бол бусад бүх зовлон хүнээс ирэх зовлон. Угаас хэрвээ энэ дэлхий дээр би ганцаархна байсан бол надад тухтай зовлон гэдэг зүйл үүсэхгүй. Хинийг намаа гараар муулахгүй. Би хинийг татаархгүй. Би бусдад муудахгүй. Хүн намаа гомдоож би бас хүний гомдоохгүй. Тэгэхээр дутуугийн мэдрэмж гэдэг бас хүн хоорондын харилцааны сүйдэлтэй асуудал байх нь. Хинийг харьцах, харьцуулах хүн байж би яах юм мэдрэмжийг мэдэрнэ гэсэн үг. Энэ үнцгэс бодох юм бол ухтаа хүнд дутуу шин чанар гэж байхгүй. Байх боломжгүй бас таарна. Таны махан бие, таны оюун бодол дутуу байх боломжгүй. Хинийг харьцуулах хүн байж байж л ах дутуу юм шиг мэдэрдэг бас таарна гэсэн үг. Гэхдээ мэдээж гол асуудал бол 21-р зуунд бид бүгдээрээ энэ нийгэмдэр ганцаар амьдрах ямарч боломжгүй байсааш энэ дутуугийн мэдрэмж бол хүн болгонд бүр заавал төрдөг. Адлер ч бас үнийг онцлж ирсэн байдаг. Хамгийн гол нь Адлер ингэж хэлсэн юм. Дутуугийн мэдрэмж бол objective fact биш. Subjective тайлбар юм. Юу гэсэн үг вэ гэвэл чинь хинийг эрэгтэй хүний өндөр нь 165 см гэдэг бол objective fact. Үүний намхан гэж бодож нэмэглэх нь харин subjective тайлбар юм. Гэхдээ subjective байдал нэгэн тавтал бий. Тэр нь өөрөө утгаа сонгож болох явдал. Жишээ нь саяных шиг би бол намхан эсрэг хүст манааг тоохгүй гэдгийг тайлбар болох уу эсвэл би ийм өндөртэй болохоор хүмүүс надад сэтгэлээ дэхэд илүү тухтай өгөөд би бусдад илүү хурдан дотоосдаг гэж бас тайлбарлаж болно. Тэгэхээр өөрт ямар утга оноох, өөрт ямар үнс н оноох, өөрийн үнснийг хэрхэн тодорхойлох вэ гэдэг бол тэр чигтээ таны өөрийн чинь сонголт байдаг. Өөрийн бие нэг хэсэг, бодол, зан характер, өөрийн гэр бүл, найз нөхөд, өөрийн өмчлөлтэй зүйлс, өөрт хамааралтай зүйлс хүн юу гэж үнэлэх вэ гэдэг нь хамгийн чухал. Ингээд харахад хүн өөрөө өөрийгөө л ач сургалтай болгодог. Ач сургалтай болохгүй гэсэн сонголтоо өөрөө хийдэг байх нь. Гэхдээ энэ дутуугийн мэдрэмж төрөө хийсэн шиг нэг ч хүнийг орхилгүй хүн бүхэнд байдаг зүйл. Энэ бол хүний бүрэлдүүлэх сасгүй нэг хэсэг. Дутуугийн мэдрэмжтэй зөвхөн муу талтай ач төршийн зүйл бол биш. Бид энэ мэдрэмжийг ачаар өнөө хүртэл хөгжиж чадсан гэж Адлер онцсон.
хүн төрлөختн шуу шиг тэнгэр дээр нисч чадахгүй гэдэг дутуугийн мэдрэмж байсан учраас бид онгоц бүтээж үүнийгээ даван туулсан. Хүүхэд мөлхөж, алхаж, гүйж, давуу чанарыг үргэлж ирэлхийлж чадахгүй байхгүй гэдэг мэдрэмж даван туулж хөгжсөн. Одоо байгаадаа сэтгэл ханахгүй. Улам аз жаргалтай болохын төлөө урагшлах. Энэ бол хүний мөн чанар хийгээд сайн чанар. Тийм учраас дутуугийн мэдрэмж гэдэг бол ямар нэгэн төрлийн дайсан бол биш. Харин хизээ дайсан болох вэ гэвэл ийм мэдрэмжийг шалтак болгож урагшлах зориггүй болсон тэр мөчд юм. Бид нөхцөл байдлыг хүлэн зөвшөөрч бодит хүчин чармайлтаар өөрчлөж болно гэж бодох байлал энэ дутуугийн мэдрэмж дутуугийн комплекс болно. Дутуугийн комплекс гэдэг бол өөрийн дутуугийн мэдрэмжийг нэгэн төрлийн шалтак болгон хэрэглэж эхлэх түлхийг заадаг. Хамгийн аюултай нь энэ шалтак гэдэг ихэвчлэн уушгүй мандаа ямар ч хамааралгүй зүйлс гэдэг. Би А учраас Б гэж чадахгүй гэж. Чинь манах ядуу байл учраас би гадагш байгаа айлч байгаагүй. Би эмхтэй учраас карьер маань өсөхгүй байна. Би тарган учраас тэр намайг тоохгүй. Гих мэд байдлаар өөрийгөө зөвхөдөх буюу өөрийгөө эвгүй байдлаас авч гарах тэр зүгтх гарцыг хүн өөрөө бий болгочихдог. Амжилтанд хүрэх чадахгүй биш. Амжилтанд хүрэхийг хүсэхгүй буюу одоо хитрхийн их тухтай болж үүнийг өөрчлөхөөс айж байгаа хэрэг. Чадаргүй өөрийгөө хүлэн зөвшөөрнө гэдэг бол маш хэцүү зүйл. Үүний орон шалтак гаргаад хүлэн зөвшөөрч уурчлахаас зайлс хийсэн ямар их тухтай гэж. Гэхдээ нөгөө талаас авч үзэл А учраас Б гэж чадахгүй гэдэг нь хэрвээ би А биш л байсан бол би чадалтай, би үнцэнтэй байхсан гэж бодож байгаагийн илрэл юм. Муугаар хэлэх юм бол олцор гэсэн үг. Төрөний жишээн дээр тарган учраас намайг тоохгүй гэж. Үний эрэхт бусад айцууд нь илүү их давангаж байл яах вэ? Болзон дураад үгүй гэж хэлүүлэхээс айх. Болзоны дараа таалагдахгүй байхаас айх. Альсэл бүрж ихнээсээ турад, турсан ч гэсэн өөрийнх нь зан хараактраас нь болоод тогтдохгүй байхаас айх. Турах гэдэг хичээл зүтэл гарахаас хойш суух. Ингиж өөрийгөө зоож байснаас тохирмжтой шалтгаан олж холбоод одоогоор байсна хамаагүй тухтайгаа юм. Энэ дутуугийн комплексийн бас нэгэн шинж чанар бол дэд өөрийн потенциалаа тойруугаар дүйлэхдэг. Хэрэв би эрэгтэй байсан бол аль хэдийнэ захирал болсон байгаа. Хэрэв би өндөр байсан бол хөөргөөгөөнтэй үүрхэх байсан. Хэрэв аав ээж нь багтаа салаагүй байсан бол би трамаагүй ирүүл сэтгүүтэй байх байсан. Хэрэв манах намайг гадагшаага сургаж чадах байсан бол би гоё амьдрах байсан. Хэрэв би Монгол төрөөг бол илүү аз жаргалтай байх байсан. Иймэрхүү байдлаар аз жаргалгүй байгаагаа бусдад илтгэх нь үний эрэгтэй өөрийгөө гайхуулж байгаа үзэгдэл гэж Адлер үздсэн. Аз жаргалгүй гэсэн тэр нэг үзүүлэлтээр бусдын дээр гарахыг санаархдаг. Өөрийн аз жаргалгүй байдлаа зэвсэг болгоод бусдыг захирахыг оролддог. Би ийм өрөвдөлтэй амт юм чи намайг ойлгооч. Би ийм өрөвдөлтэй амт юм чи намайг хайрлаач. Би ийм өрөвдөлтэй амт юм чи надад илүү их боломж олгооч. Би ийм өрөвдөлтэй амт юм чи миний хүснэр байгаач гэж өөрөө анзаараагүй байлаач бусдаас хүсдэг. Нөгөө талаар давуу чанарын комплекс гэж зүйл бас бий. Ингинеэр тайлбарлах юм бол онгроо хүмүүс гэсэн үг. Өөрийгөө уучруу мундаг чадалтай мэтэр бусдад ойлгуулж, хуурмаг давуу чанарын мэдрэмжэд ид автаж орхих буюу сүр үзүүлэх. Иймэрхүү хүмүүс эцсийн эцэст бусдын үлэмжийг хэмжүүр дор амьдарч, бусдын амьдралаар амьдарч явдаг. Чи маань зөв юм тийм, тентийн захирал тэр зүжсэн гэж учир зүгэд үүлэх. Хэрэг болгож өөрийгөө хитэх магтах. Брэндүүдийг хэтрүүлэн шүтгэх гэх мэтэр хуурмаг давуу чанарыг үүсгэх. Ингис сүр үзүүлснээр өөрийгөө онцгой мундаг гэж харагдуулахыг зорддог. Иймэрхүү хүмүүс эцсийн эцэст бусдын үлэмжийн хэмжүүр дор амьдарч, бусдын амьдралаар амьдарч явдаг. Үнэн эрэхтээ өөрсдийн хувь хүнийхээ мөн чанарт итгэлгүй байгаа юм. Өөрөө байгаагаараа бусдад хүлэн зөвшөөрөхгүй гэж асар их хайдаг. Тийм учраас танил талаараа гоёл сүмглэлээр хийдэг ажлаараа жигн өөрийгөө талталдаг. Өөрийгөө магтахгүй бол ойр тойрны хүмүүс өөрийг нь байгаар нь хүлэн зөвшөөрөхгүй гэж боддог. Харамсалтай нь тийм болсон үед аз жаргалын хэмжүүр хийдэг. Үргэлж дотроосоо биш гаднаасаа болчдөг. Гэхдээ бусад хүмүүс таны хүлэн зөвшөөрөхийн төлөө амьдртгүй нэгэн адил. Таа ч гэсэн бусдын хүлээлтийг хангахын төлөө амьдртгүй гэдгээ санаарай. Тэгэхээр бид яах ёстой вэ? Хариулт бол маш энгийн. Өөрийгөө анзаарах. Өөрийгөө хүлэн зөвшөөрөх.
Тэгээд арч алхмаа бодох. Өөрт ямар дутуугийн мэдрэмж байгаагаа ажиглах. Энэ бол маш чухал. Бид хэвчлэн үнийг мэддэггүй. Өөрийн мэдлгүй ямар ч холбоо хамаарлаггүй маш улан шалтгаан уртаа гаргаж тавиад амьдралын даалгавраас зүгтдэг. Энэ удаагийн яриагаар татсан чинүүдийн дийлэх нь хүн бүхэнд хамаарна гэж би л бодож байна. Иймээс дараачийн удаа би А учраас Б гэж хэлэх үедээ үнэхээр тийм үү гэдэг сайн бодоорой. Үнэхээр миний нөхцөл байдал, үнэхээр миний гэр бүл, үнэхээр миний гаднах дүр төрх, үнэхээр миний хүрээлэн буй орчноос олж би чадахгүй байгаа тань уу? Аль эсвэл чадах зориг надад тутаж байна уу? Чадахгүй байх нь амар гэдэг амжилтаас дутаж байна уу гэдгээ сайтар өөрөөс асуугаад үзээрэй. Дутуугийн мэдрэмж гэдэг бол давж чадахгүй зүйл бол биш. Харин даван туулахын төлөх амьдралын даалгавар юм шүү. Хэрэв та урд өмнө нь ад үзэгдэх зөригийг уншиж байгаагүй бол би таныг заавал уншиж үзээсэй гэж хүсэж байна. Намайг номон дурлуулах шалтгаан болсон ном бөгөөд амьдралыг харах үнцгийг эргээр өөрчилж өгдөг ном шүү. Хэрэв уншиж амжихгүй бол та ажлаа хийнгээв. Гэрээ цэвэрлэнгээ төгжрөл донд гадуур алхаж байхдаа гээд хүссэн үедээ эмбүк апаас бүтэн ихээрэн сонсох боломжтой байгаа. Ад үзэгдэх зөриг ном маань мэдээж эмбүк дээр байгаа шүү. Мөнгөнэс гадна эмбүк машинэр сабскрипшн шүүлчлэгийг нэвтрүүлсэн байгаа. Та нэгч ном хүрэхгүй мөнгөөр сабскрипшн шүүлчлэгийг итгэжүүлээд 250 гаруй хураангүй 100 бага түүнээс дээш бүтэн номнуудыг сонсох боломжтой байгаа. Та карта холбох юм бол ердөө 9900 төгрөгөөр дэлхийн шилдэг олон олон бүтээлүүдийг хүссэн цагтаа, хүссэн газартаа сонсох боломжтой болно шүү. Гадаадд амьдардаг монголчуудын маань төлбөрийн шийдлүүдийг ч бас бүрэн холбосон байгаа. Дэлхийн хаанаас эмбүктэй хамт. Дараагийн дугаараар уулзъя. Баярлалаа. Баяртай.